Тэгэхээр гайс өнөөдөр хэдүүлээ юуны талаар ярилцъя гэхээр нилээн сонирхолтой, нилээн биднийг гайхшруулсан маш сонирхолтой онлайн талаар ярилцъя болно. За энэ онлайн ямар онл вэ гэхээр simulation онл байгаа. Тэгэхээр хэрвээ та нар миний бичлэгийг хөөхөн дээрээс үзэж байгаа бол ер нь энэ simulation онл энэ юу гэдэг нь загварчлсан ертөнцийн онл те Монгол руу орчлол энэ онлайн талаар бол нилээн сонсч ирсэн баг. Эвгүй баримтуудаас, янз бүрийн бичлгүүдээс, сувг дээр бол нилээн ярилцж ирсэн. Тэгэхээр анх удаа энэ онлайн талаар сонсч байгаа хүмүүст ерөөдөө нэг оршил маягийн хэлэхэд бол өнөөдрийн байдлаар дэлхийд эрэх дийлэнх эрдэмтэд судлаачид бол дэлхийн орчлон хорвоо ертөнцийг одоо их тесрэлт буюу Big Bang-ийн одоо нөлөөгөөр 13.8 тэрбум жилийн өмнөөс ингэж одоо үүсээр те тэрбум сая сая жилийн одоо хувьсэл тэр өөрчлөлтийн ачаар өнөөдрийн бидний одоо ингэж амьдарч байгаа дэлхий гэдэг гарга дээр хүн төрөлхтөө ингэж амьдарч байгаамаа гэсэн одоо ийм дүнлэлтөө бол ерөнхийдөө дийлэн хэрдэмтэй санал нийлдэг. Тэгээд ингэж хідүүлээ ингэж нэг алхам аргашаа алхаад ингэж харах юм бол яг ингэж эхлэл тэг цэгээс хулаад одоогийн одоо магадгүй 14 тэрбум жилийн дараа гэдэг юм те энэ хүртэл нэг зүйл ижил байгаа нь юу вэ гэхээр хувьсэл өөрчлөлт гэдэг зүйл бол ингээд жигд явагдаж байгааг бол бид нар харж байна. Анх бол юу гэдэг те орчлон хорвоо ингээд баг хоосон цаг хугацаа хүртэл байхгүй байж байгаа л те Big Bang гэх нэг тесрэл тэгэл түүнээс юу гэдэг те ингээд хими элементүүд нэг нэгээр үүсэл од гариг те юу гэдэг те ингээд энэ бүх ингээд дахиж тесрэл ингээд ерхэт ингээд октргоо ингээ улам тэлэлтэй ингэж явж байгаа одоо энэ өөрчлөлтийг хэдүүлээ ингээд харах юм бол өөрчлөлт хувьсэл гэдэг бол ялчгүй салшгүй нэг хэсэг байна. За тэгээд энэ бүхэн бидний өнөөдөр ярьж байгаа simulation онлтой яаж холбогдож байгаа вэ гэвэл одоо ингээд юмс ингээд өөрчлөгдөж байгаа тийм үү. Тэгээд хэрвээ өнөөдөр ингээд бид нар сүүлийн хитгэн жилийн технологийн хувьслийг хараа тийм үү. Технологийн хувьслийг хүн төрөлхтний технологийн хувьслийг харах юм бол асар хурдтай хөгжиж байгаа тийм үү. Бид нар дэлхийн хаанаас ч үйсэн шинтээч үйсэн шууд ярьж байна. Машинууд амар хөгжиж байна. Үйлдвэрүүд юу гэдэг нь тийм. Ер нь технологи угаасаа амар хөгжиж байгаа тийм үү. Антин нэр технологи гэснээс манайхаа Look TV шинжлэхдээ хэд хэдэн давуу талтай болсон байгаа. Эхний давуу тал нь юу вэ гэвэл контентууд бүгдээрээ 1080p HD чанартай болж чанараа бол жигд нэмсэн байгаа. Хоёр дахь давуу тал нь гэвэл шинээр Audio болон Subtitle-а хэлийг нь сольж болдог болсон байгаа. Дараагийн шинжилсэн юм нь юу вэ гэхээр багцууд нь шинжлэхдээ Basic болон Premium гэсэн хоёр төрлийн багцтай болсон байгаа. Basic багц нь 4900 төгрөгийн үнэтэй, Premium багц нь 9900 төгрөгийн үнэтэй байгаа шүү. Ерхийд үйл ажиллагаа функцүүд нь аягүй ойлгомжтой, хэрэглэхэд илүү амар болсон байгаа. Мөн түүнээс гадна гадаад байдаг монголчууд мэдээж монгол контентудаа сандаг, монгол юм үзмэр санагддаг тэр хүмүүст зориулахад Look TV-ийн монгол телевиз болон монгол контентууд тогтмол орж байгаа. Тэгээд энд үүдэг монголчууд гэсэн аюу их лүгт ирээ хэрэгэлдэг. Тэгээд тийм учраас монгол контент чанартайгаар хүлээж авч үзье хүсвэл лүгт ирэйг сонгорой. Тэгээд энэ simulation онл нь одоо ямар утгатай вэ гэхээр технологи өөрөө хөгжсөөр технологийн ачаар дахиад нэг ертөнцийн одоо бүл бүтэн ертөнцийг одоо бий болгох боломжтой юм аа. Магадгүй энэ хамын зэм үхсэх юм шүү дээ. Магадгүй аль хэдийн хин нэг бидний амьдарч байгаа ертөнцийг програмчлаад ингээд тоглоом шиг ингээд оо хин нэг бидний дээрээс ингээд өөрчлөөд програмчлаад ингээд бидний амьдралыг ингээд ажиглаж байгаа гэсэн энэ маш зөвөн онол байгаа. Өөрөөр хэлбэл одоо хэдүүлээ яах вэ гэхээр шүү дээ. За хэрүүд нэг хүмүүсийн аюу их авдаг жишээг авъя заа. 1969 онд гэдэг чинь 50 гаруй жилийн өмнөх анхны пинг-понг гэдэг нэртэй тоглоомын хаарцгай заяа. За 69 онд бол манайхан ийм тоглоом бүтээжсэн байна. Ингээл нэг юу гэдэг нь те бүр хуучны зурх нар ингээд нэг голдон нэг юм зураас тэгээд ингээд хоёр тал руугаа хайрцдаг нэг ийм тоглоом хараа. За энэ бол ингээд анхны энэ бараг хамгийн анхны тоглоом баг шүү. Пинг-понг тоглоом заяа. За тэгээд энэ бол 50 гаруй хүн жилийн өмнө тийм үү. Тэгэхэд үүнээс дараа 50 жилийн дараа тоглоом ямар болсныг хэдүүлээ харцгаа. Зураглал нь одоо ийм байна. 4K-аар хэдүүлээ Red Dead Redemption 2 гэдэг киног харах юм бол зураглал нь ийм одоо бодтой. Та нар харж байгаа. Тэр цасны мөр агаар юу гэдэг нь те. Энэ бол бодит амьдрал руу ямар их ойртож байгааг бид нэгэд харж байна. Цаатын уул ус, тэнгэр те байгалыг та нар хардаа. Маш нарийн нэгтрэлтэй өдөртлөг маш те уян хатан шувуу тэр юу гэдэг нь те өвс энэ мороор тавьж байгаа тэр цаатлын нарны
нар жаргаж байгаа тэр юу та нар ингээ хардаа. Энэ бүхэн бол ердөө тоглоомны 50 жилийн хувьсгалт юм уу? А гэхдээ хамгийн сонирхолтой нь юу вэ гэвэл бид нэр 14 тэрбум жилийн талаар ярьж байгаа тийм үү? За магадгүй за тэр од гарыг үүссэн мөсний за хасыг заяа. За 1 тэрбум жил байлаа гэж үзье. 1 тэрбум жил байсан ч гэсэн бид нар одоо л энэ технологийн юу гэдэг тийм энэ өөртөө энэ бодтой ертөнц үүсгэж бүтээх одоо тэр хүчин чадал одоо л хүрж ийн гэж үү? Та нар одоо л хүрж ийн гэж бодож байна уу? Энд бол магадлал маш бага тийм үү? Тэгээд simulation online-ын юу гэж ярьдаг вэ гэхээр энэ олон тэрбум сая сая жилийн аль нэг зэрэгт нь хүн төрөлхт магадгүй хүн төрөлхнөөс өмнөх тэр юу гэдэг нь мэдгүй өөр ямар нэгэн зүйл энэ яг амьдралыг яг энэ бидний одоо энэ яг энэ бодит амьдралыг бүтээх энэ технологийн төвшөнд бол оцнол байх ёстой. Энэ дунд бол аль нэг зэрэгт нь бол оцнол байх ёстой. Тэгээ магадгүй бид түүний одоо бүтээгдэхүүн юм шүү. Бидний амьдрал гэдэг чинь бүтээгдэхүүн юм шүү. Гэсний тийм нэг аюу сонирхолтой санаа гаргадаг. Тэгээд хэдүүлээ бас өмнө эвгүй баримтаар Платогийн агуйн оноо агуйн үлгэрийн талаар ярилцсан. Тэгээд тэр нь болохоор юу вэ гэхээр за энэ бол сайхан зураг томоор байж гэн маш ойлгомжтой. За нэг юм агуй байжээ. За хэвлээ ингэ төсөөлцөхөө заяа. Та нарын зарим нүдэн амж болон яаж гяат төсөөлмөрөө те. Нэг юм агуй байжээ. Газар тоо. За агуул төр ийм 3 хоригд л байжээ. 3 хоригд л аа та нүдэн амжхаар энийг хач чадахгүй мэн. За нүдэн нээ заяа. Хандруу ингэ хардаг багхгүй юу? Хандруу хараад тэгээд энэ 3 хоригд л штэ. Энэ 3 хоригд л агуу төрсэн хоригдлоод тэр юу гэсэн үг вэ гэхээр агуунаас гаднах амьдралыг мэдхгүй, жинхэнэ амьдрал ямар байдгийг мэдхгүй агуу төрсөн. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр өөрийнхөө харсан бүх зүйлийг жинхэнэ яг жинхэнэ ертөнц байна гэж ойлгон тийм үү. Тэгэхээр энэ гур юу гэж ойлгосон бэ гэхээр бид гур угасаал жинхнээсээ энэ агуу төр ингээд гинжлэгдэл байж их ёстой. Тэгээд энд хүмүүс ийм дүрс ингээд гаргадаг байсан гэж байгаа. Ингээд энд дээр нэг юм галтай, энд нь ингээд дүрс гаргаад тэгээд энэ хан дээр нь ингээд юу гэдэг нь морины дүрс, юу гэдэг нь варны дүрс, шувууны дүрс, бөөрингийн ингээд нэг дүрснүүд гараад энэ дүрснүүд л энэ жинхэнэ ертөнц. Бидний харж байгаа нүдний урд байгаа энэ зүйлс жинхэнэ ертөнц. Бидний амьдарч байгаа бид гурав одоо энэ хоригдлын амьдарч байгаа энэ газар бол бидний хувь тавилан байх ёстой зүйлс. Гэд бүр ингээд эвлэрсэн зав, аутро эвлэрсэн. Тэгээд яасан бэ гэхээр штэ. Нэг өдөр хоригдл нэгэн суллагдсан байгаа. Мэдхгүй ямар ч хамаагүй азар мэдхгүй юм уу орлож байгаа л тэг хүчилж байгаа л эсвэл төмөрнийх нь юу н тисгүй басна тэ. За ингээ суллагдаад гарсан байгаа зөө агуунаас. Тэгээд гараад орчлон хорвоотлыг хараад хүүе эн чин э дэлхий гэдэг чин энэ хорвоотлыг гэдэг чин ийм том газар байд юм байна. Нар өвс зүүлэг мод ямар сайхан бидний энэ агуун чин зүгээр хажууд нь зүгээр өчүүхүү юм байсан байж тэ. Ингээд ойлгоод ухаарад тэгэл буцаад нөгөө агуургаа орсон байна. Тэгээ буцаад агуургаа орсон чинь нөгөө хүмүүс нэгтэхгүй зөө. Нөгөө хүмүүс нэгтэхгүй хүүе энэ ч юу худлаа яриад байгаа юм. Наа чи галзуурч. Наа чи галзуурч. Наад хоо яг одоо хүлээд мэдхгүй цааз л гэдэг ч юм уу те ингээд харигслаад ингээд бүр ингээд бариад угаасаа итгэхийч хүсэхгүй байсан байгаа байхгүй. Тэгээ хөтөл амтны хүрээлэн дээр чи явж исэн тийм үү. Амтны хүрээлэн төрсэн амтд амтны хүрээлэнгээл жинхэнэ ертөнц гэж бодно тийм үү. Яагаад гэвэл гарч харж үзээгүй учраас. Тэгээд үүндээ холбогдуулаад магадгүй бидний амьдарч байгаа дэлхийн гариг өөрөө амтны хүрэл юм шүү гэсний юм. Айгу зүүн санаа байна. За тэгээд биш үү? Хэрвээ simulation энэ онл үнэн байлаа гэж үү? За хэдүүл үнэн гэж төсөөлөө. Үнэн гэж төсөөлөө гэж бодход биш үү? Хин нэгэн за бид нар ингээд энд simulation байгаа заяа. Хин нэгэн өмнө бидний бүтээсэн гэсэн үг тийм үү? Бидний ертөнцийг бүтээсэн гэсэн үг тийм үү? Бид нар одоо тэр бидний бүтээсэн хүмүүсийн хувьд одоо читаа байж болж юм, Sims байж болж юм, тэ? Юу гэдэг нь? Minecraft байж болж юм, Minecraft нь байж болж юм, тэ? Тэгээд дараагийн асуулт нь юу вэ гэхээр эхлийн цэг нь хаана вэ? Бид нар энэ хамгийн эхнийхэн гэдгийг яаж мэдэх вэ? Тэгвэл энэ урт хугацаанд энэний өмнө бас нэг гариг байсан юм шүү. Гариг биш ээ. Өмнө нэг одоо юу гэдэг нь, тэ? Бүтээгч нар байсан юм шүү, тэ? Магадгүй энний өмнө нэг бүтээгч нар байсан юм биш үү? Энний өмнө нэг бүтээгч нар байсан юм биш үү? Энэ бүтээгч нар бүгдээрээ техник технологи нь ямар нэгэн түвшинд хүрснийхаа дараа л мэдээж нэг ертөнцийг бүтээж байгаа тийм үү? Тэр ертөнц нь буцаад техник технологийн түвшинд хүрээл одоо ингээд бүтээж эхэлж байгаа тийм үү? Жоохон ингээд тоглоомоор ингээд юу гэдэг нь те ингээд орж ин те төрний жишээнүүдээр ярьсан шиг. Тэгээд яах вэ гэхэлэр бид нар ингээд бодоод үзэх юм бол энэ бүх ертөнцүүд нэг зүйлээрээ ойролцоо байгаа нь юу вэ гэхээр
бүгдээрээ техник технологийн тэр бидний яриад байгаа тэр төвшөнд очисон байгаа тийм үү? Очисон болоод дараагийн ертөнцөө бүтээж гэн энэ очисон болоод дараагийн ертөнцөө бүтээж гэн энэ очисон болоод дараагийнхаа гэдэг ч юм уу тий. Тэгээд энэ дунд нь бид нар яг хаан байгаа вэ? Бид нар яг хаан аа хэрвээ бидний амьдарч байгаа хорвоо ертөнц симуляшн юм бол бид нар энэ бүхний хаан байгаа вэ гэхлээр вэ штэ. Бид нар энэ дунд нь биш байгаа аахгүй. Яагаад тэгэхээр дунд нь байгаа бүх бүтээгч нар бүгдээрээ аль хэдийнэ техник технологийн тэр түвшиндээ хүрсэн байгаа аахгүй. Тэгэхээр энэ бүх магадлал дундаас байна штэ. Хоёрхан магадлал байгаа. Эсвэл бид нар энэ эхлэлийн нойл цэгт байгаа. Тийм үү? Үнэхээр магадгүй энэ олон магадлал дундаас бид нар дөнгөж эхэлж ийж магадгүй те. Яалчгүй жинхнээсээ дөнгөж эхэлж ийж магадгүй те. Хүндрэлтэн юу гэдэг ямар нэгэн бүтээгчнэр анхны удаа энэ ертөнцийн ертөнц бүтээх хөгжилтөө яг анхны удаа хүрч байгаа энэ үеж болох юм. Эсвэл энэ гинжин хэлхээний хамгийн сүүлийн энэ үеж болох юм. Дараагийн ертөнцийг бүтээх технологийн хөгжилтөө хүрч амжаагүй гарууд тийм үү? Энэ хоёрыг л аль нэг нь бидний байгаа байшил бош таарах гэдэг нь шүү дээ. Хэрвээ симуляшн онл үнэн байлаа гэж бодоход. А тэгээд дараагийн хэрвээ гуравдах магадлал оруулж ирья гэх юм бол энэ одоо ертөнцүүдийн аль нэгнийх нь хажуугаар нь хийгдэж байгаа зүгээр л юу гэдэг нь туршилт маягийн одоо зүйл гэж болох юм тийм үү? Одоо юу гэдэг нь магадгүй бидрээс илүү өндөр хөгжилтэй тэр одоо бүтээгч нар гэх юм уу те тэр өөр ертөнцийг бүтээж одоо чадах тэр технологийн түвшинд хүрснийхаа дараа магадгүй өөрсдийнхөө өнгөрснийг дахиж нэг одоо музей шиг газар ч юм уу мэдхгүй киногоор ч юм уу ингээд бидний ажиллаад ингээд харахын тулд бид нар ер нь яаж анх үүссэ гэдгийг харахын тулд хажуугаар нэг амтны хүрээлэн шиг бас юм гаргасан байж магадгүй гэсэн юм санаа байгаа хгүй юу. Тэгэд юу гэдэг магадгүй бид нар тэр бурхан гэж ярьд юм уу те бас ингээд шашин юутэй ч гэсэн ингээд холбсон ч гэсэн айгүй сонирхолтой магадлууд гарч ирж байгаа. Магадгүй ингээд түшиг гэдэг хүн байгаа заяа. Түшиг гэдэг хүн өнөөдөр ингээд хүн байгаа ч гэсэн би зүгээр симс миний биеэр сэтгэл зүгээр гэдэг ч юм уу те удирдах байгаа одоо тоглож байгаа те хэдүүлээ тоглоомор төрүн жишээ авсан штэ. Тоглож байгаа нөхөр нь өөр нэг нөхөр чинь билүү те зүүний харийн нөхөр мэдгүй эсвэл бидний бурхан гэж ярьдаг нэг нөхөр мэдгүй аюу сонирхолтой байхгүй би намайг удирж байгаа нөхөр үдчихэвэл тэгээд сайн хичээгээрээ this place is the best it's got beer games prizes and you can never tell what time it here check this out Roy, what's wrong? I had a nightmare. It's just a fever. Get some sleep. I don't want you missing school on Monday. I want you kids to look around you today and think about time in your life when anything is possible. Spiraling perfectly, it's going to be caught by Roy Parsons. Roy Parsons at the 10, nothing can stop Roy the Rocket. Touchdown! I just think it's time to get realistic. Bother about the carpet store? Roy? Sooner. Well, hindsight is 20/20, Roy. What's important is that we move quickly. I'm not ready to die. Carpet, Roy. All those Persian off-white shags for the clearance sale? Whoa. Shit! Oh, what the hell? Whoa, where am I? 55 years. Not bad, Morty. Тэгээд нэг сонирхолтой юм оос нь юу гэхээр дэлхий дээр хамгийн хурдан хурд гэрлийн хурд тийм үү? 300 мянган км/сек-ийн хурдтай. Тэгээд миний өмнөсөн сонирхолтой зүйл нь юу гэхээр магадгүй бүтээгч нар биднэрийг одоо өөр одоо галактик руу гэдэг ч юм уу те өөр ямар нэгэн тэр өөр симуляшн руу ингэж очихгүй тулд эсвэл цаг хугацааны ямар нэгэн нөлөөнд одоо ингэж одоо бидний тоглоом хакердах гэдэг нь шүү дээ бид нар хэрэв 300 мянган инстений онлоом бол хэрэв бид нар 300 мянган км/сек-ээс илүү хурдтай явж чадах юм бол бид нар энэ ертөнцийг бид нар энэ тоглоом байгаа энэ тоглоом платформ өөртөө хакерч гад байгаа байхгүй юу? Тэгээд магадгүй бүтээгч нар энэ 300 мянган км гэдэг юу гэдэг тэр хязгаарыг тавьснараа тоглоом өөрийгөө хакертаж одоо энэ юу гэдэг нь те компьютер хүнээсээ ухаантай болох тэр магадлыг ингээд хааж байгаа байхгүй юу? Өөртөө тэр одоо юу гэдэг нь бид нар өөртөө вирус нь болчих واخгүй тоглоомныхоо. Тэр бас амар сонирхолтой. Тэгэд яг ингэж бодох юм бол бас бидний
яг simulation гэдэг тэр магадлал бас бидний өмнөх ярьжсэн зүйлс арай л бага харж байгаах. Гурал магадлал юм тийм үү? Эсвэл ихний цэг, эсвэл төгсгөлийн цэг гэхэлэр энэ голын магадлалуудыг бол ерөнхийдөө ингээд хасчихж байгаа. Эсвэл гуравт магадлал хэрвээ зүгээр хажуугаар нь явж байгаа туршилт муршил маягийн юм байвал бас байж болох юм. Эсвэл магадгүй энэ ертөнцид өөртөө дор дороо нэг юм туршилтын газартай байх юм билээ. Тэгэх юм бол бүр магадлал нь өсөж чинь. Буцаал магадлал нь өсөөд их юм. Яаж багасгах гэсэн магадлал өсөөд байгаа бохоггүй. Simulation байх магадлал. Гэтэ би бас simulation баймааргүй байна. Би тоглоом баймааргүй байна. Туршилт баймааргүй байна. Би тоглоомыг удирдах хүн баймаар байна. Бүтээгч баймаар байна. Та нар ямар байна? Бүгдээрээ сэтгэлдээ comments гэж бичээрэй. Тэгээд аль бид нар яг энэ одоо үйл явцын энэ цаг хугацааны үйл явц яг алинд нь байгаа гэж та нар бодож байна вэ? Бас өөртөөхөө сэтгэлдээ comments бичээрэй. Тэгээд таалагдсан бол лайк дараа бидгийн мартаараа. Тэгээд дараагийн эмчлэрээ уулзлаа. Түр баяртай дадуусаа.